энэ бол доктор рикапс сайн байцгаа нөө эрхэмсэг киночдоо доктор рикапстэ тавтамоорл тэгэхэр хідүүлээ өнөөдөртөө миний топ 10 найруулагч гэж бодож явдаг тэдгээр найруулагчдын нэг болох лев онл химэх найруулагчийн найруулж 2018 онд нээлттэй хийсэн апкрэйт химэх киног хамтдаа харангуулаг үзсгэх болно нэг найзман навачии мангар ичимхий тим болох учраас youtube дээр ерөөсө царайгаа харуултгүйгээр тэгэхээр нь би ичимхий биш гэдгээ батлах гэдэгт ихө бичлэг хийж ана тэгсэн цаа эксэндээр амар бичээд наа гэхгүй юу. За тэгээ манаа суугийг анх удаа үзэж байгаа бол савдарт дэмжээрээ харин манаа суугийг өмнө нь үзчихсэн гэхдснэ сабаа дарааг бол энэ удаа сабаа даржа заавал дэмжээрээ. Яаш шууд кинонд орчихъя. Тэгэхэр кино Mind Gray Trace гэх залуу гараждаа машин засаж байгаа үдд зурглаар ихэлдэг. Gray машиныг амжилттай засаж дуусгаад хөргөснөөс хүүтэн шар хараг гаргаж хоолоо гонгоод гаражнааса гардаг. Түүний гарч ирэхтэй зэрэгцэн ихнэр Ааша нэрдэг. Аашагийн машин нь автомат жолоодлоготой эзэнтэгээ ярьдаг. Баргал сэтгэл хөдлөлийг нь ойлгодог. Ямар та жодогийн Tesla болон AI чатботуудаас илүү. Энэ хоёр яджахт нь би бинде үнэхээр хайртай хосод. Хосод гэртэ орж ирсний дараагаар Gray түрүүний зассан машинаа үйлшүүлэгчтэй өгөөг чуг нь хамт та явцгаая. Буцах замда чиний автомат жолоодлоготой машинаар хамт та буцаж ирье. Тэгхгүй бол бол буцах замда төрч магадгүй гэсэнээр хосод хоёр машинтай грейийн үйлчлүүлэгчинд хамт та ирцгээдэг. Хосод эрен кийн гих хүнтэй уулзах ба энэ хүн нь Аашагийн хөвд бишэрч явддаг ангуул суу туханд нь болж таардаг. Эрен хосодд өөрийнх нь хамгийн сүүлд бүтээсэн хэмэл оюу хааны бичил чипиг үзүүлэх ба Түүнийгэ систем гэж дууддаг. Харин Грей хариуд нь хүмүүс хиймэл оюун ухаанаас одоохондоо хамаагүй илүү хിവэрэ байгаа гэж хэлснээр эднийг гэрээс ампта гарцгаадаг. Манай хоёр харьцах замдаа Аашагийн автомат жолоодлоготой машинд нөлорч байгаад Грей санамсаргүйгээр замаа хартал машин нь гэрээс нь өөр зөвхт явж байдаг. Улмаар машины хурдн нимэгдэж механик аргаар зогсоох гэж оролцсон ч зогсолгүй давхсаар байгаад онхолддог. Тэгтэл хаанаас ч юм гээ гэнэтхэн дөрвөн залуу гарч ирээд хосуудыг машинаас нь татаж гаргаж ирмэгцээ Грейийн толгонд нь буу тулгадаг. Энэ үйл явдлыг цагдаагийн дрон би нэгэн цагтаа нэр отоохын ирэх нь байв. Хурдхан явцгай дээрээс дорон бичээд бээн гэж хэлдэг. Ингэж хийсний дараа 4 залуугийн нэг нь Аашагийн хөвлийнд бууддаг. Нүдэн дээр нь ихнэрийг нь бууцсны хандраа грэйн хүзууны доохн талд нь гол мэдрэлийн нугасны ясруунд бууддагч гэх юм уу, тариа тардагч гэх юм уу? Ямартай ч грээйг охт хөдөлгөөнгүй болгонгуйта яваад өцгөөдг. Харамсалтай нь хөдөлгөөнгөө болсон грээйний үднийхэн өмнө хайрт ихнэр хаашаа нэмсэл хураадаг. Энэ үйл явдлаас хоош 3 сар өнгөрсний дараа грээй имлэгээс гарч тэргенцэр дээр сон гертэ ирдэг. Грээйний хувьд бодож яарж амаал хөдөлгөж чадноу гэхээс биш Боссод ид ирэхтэн өгт хөдөлгөх чадваргүй болсон байдаг. Morgan Shane Grey загдаагийн газарт AED-гээ цог мэдүүлэг өгөхөөр ирэх ба мөрдөгч Cortez гих бүсгүүдэд танилцдаг. Orionin Grey гинхэн AI роптар өөрийгөө тариулах ба амин хорлох зорилготойгоор ахин дахин тариулсаар эцэст нь overdose болж дахин эмнэлэгт хэвцдэг. <coughs> Имлэгт Грейн Бий гэрэг хэр ерн нэрэд өөрийнхөө бичил чипийг түүний нууцанд суулгах хүсэлтэй байга. Инснэр түүнийг дахин хүлдэрэ босох боломжтой. Энэ туршилтанд ороож гисэн саньлыг тавьж грей тэр дөрөө татгалцсан хариу өгдөг. Тэгтэл Эрон Грей ятгаж ихнэрчэн чамааг дахин хүлдэрэ зогсохыг ил хүсэх байсан гэж хэлээд грейч уйрсан юм уу яасан юм Эроны саньлыг нь хүлэн авч Бичил чипиг өөрийн мэдрэлийн системдээ холбохыг хүлээн зөвшөөрж, авионы герт нь хагалгаанд ордук. Хагалгаа хамжилттай болж грей хоёр хүл дээр дахин зогсож, арон эн бүтнийг нэгтгэнт мэдэгдэхгүй байхыг түнэс хүсдэг. Грей гертэ хүрснийхэн дараагаар цагдаагийн газраас илгээсэн хэргийн материалуудтай танилцаж, аллах гарсан шууний дроны камераар бичгдсэн дурсыг үзэж байтал генед хийнийг түнтэй ярьдаг. Грейийг цоцоож түнтэй ярьсан зүйл нь түүний бие дотор суулгасан чип И스템 н байла. И스템 өрөөг грейд гүйдэд танилцуулсныхаа дараагаар аллах гарсан үеийн бичлэгт маш сайн нэгтлж харлаа. Аашаг буутсан хүн огт буу ашиглаагүй. Харин гараараа буутсан болохыг хэлж, мөн нэг хүнийхэн бугуун дээр шивээс байна гэж хэлдэг. Дараад нь И스템 грейний гарыг удирдах зөвшөөрөл авч алуурчны бугуун дээрх шивээсийг дуриалхан зурдаг. Албаучны бугуун дээрх Swissyг харсан Grey энэ бол цэргийн алдны Swiss байнг хэлтэл Stem би энэ Swissyг тайлан уншиж чадна гэж Swiss-ийн tone code-уудыг тайлж эзнийх нь нэр, хаана амьдардаг, хэн болохыг нь Grey хэлж өгдөг Маргашин грейд хэрэгнцэртэгээ гарч алуурч нэг ажиглаж гэрээсэ гармагцэн герт нь нууцаар орж, системийн хийснэр бүх мессежүүдийг шалгаж байгаад old bones гэх нэртэй барыг хид хідүү удаад дурцсан байхыг олж умшдаг. Мессежүүдийг уншиж байтал грейийг систем нууг дараа гэж хэлэх ба өнтэй зэрэгцэн байшингийн эзэн гертэ орж ирдэг. Орж ирэмгцэ ширээгэ хараад гертэн хүн орж ирснийг анзаарч грейийг олж зодох ба энэ үед нь систем грейийн биеийг удирдах хариултэл үзөөлөх зөвшөөрлийг асууж, грейш түнд хүлэн зөвшөөрж өөрийнхөө биеий What are we doing, man? What the fuck? Oh god! Please don't get up, please don't get up. Stam, he's got a knife! I can see that. Okay, it's the plan. Stop him! Энэ үйл явдлаас хэдэн цагийн дараагаар цогцыг цагдаагийнхан олд мөрдөгч Кортес болон шинжээч цагдаа хоёр задлан үйлдэл хийдэг. Энэ үйл явдалтай зэрэгцэн Эрони Гертн Грэй ирсэн байх ба Эрон хэлэхдээ Стемер дамжуулан түүнийг хаана юу хийж иваг бүрэн хянах боломжтой. Утгагүй хөшөө авалтуудын хандлаа системийг дахин бүр ашиглаарай. Чамаас болж өөртөөгоо эрсдэлд оруулмааргүй байх гэж хэлдэг. Харин мөрдөгч Корти заллагаарсан байшингийн оройлцоотор оны бичлэгийг үзэж байгаад алс гарсан байшингийн дэргэд явах тэрхэнцэртэй грейний дүрсийг олж харддаг. Ороонын Кортеж грейний гертэн нэрж гадуур явж байсан үеийн чинь бичлэгийг харлаа. Хаашаа явж байсан бэ гэж суухд грей салхиж байсан та чинь дөөрөө намайг агаар салхинд сайн гарч байгаараа гэж хэлсэн биз дээ гэж хариулдаг Мөрдөгч кортежийг явуусны дараагаар Grey Steamд хандаж ихнериг нь хороосон хүмүүсийг бүгдийг нь олж хариуцлагыг нь хүлээлгэмээрэн гихтээ өөрөө хинийг нь залж хороомааргүй байнэ гэж хэлдэг. Тэгтэл Steam түүгэл хоёула одоо Old Bones Bar-аг хамтдаа явууцаа. Тэндээс ямар нэгэн сэжүүр олох баг. Гихтээ Air-н хоёулаг хянаж байгааг бөө мартаа. Хэрвээ байдал эвгүүдэх юм бол тэр намайг унтрааж чи бүрэн 100% ямарч удирдахгүй болно гэж хэлдэг. Үүний дараагаар Grey тэр гэнцэртэйгэ Old Bones Bar-ыг олж ирэв барын дөөсөн бүх хүмүүсийн анхаарлыг татан орилдөг тэрээр орилогдоо серк гэх хүний нэрийг хэлэх ба энэ хүнийг таньдаг хүн байвал гараа өргө, хурээдэр уучлаарай би түүнийг алсан гэж хэлдэг. Grey System 2-ын дөрөвний алсан хүний нэрийг серк гэдэг байсан байлээ л дээ. Нэгтэл тоолн гих нэртэй булер грейг тэрэгнцээтэнтээс түрээд 0 руу хідэн залуустаага хамтдаа орцоход грей тоолнаас машиниг онхолдож ихэнийг нь алуулах үед байсан эсгийг нь асуухад тоолн байсан гэдгийг хэлээд систем рүү грей бүх үйлдлээ шилжүүлж өгдөг. ингээд grey толноос яагаад ихэнийг нь асан болохыг асууход тэрээр осл болон аллаг хоёр захиалгатай байсан эн чинь зүгээр л ажлын нэг хэсэг мөн дээрэс нь хамт явж ийсэн физ гих хүнийх нь нэрийг хилээд амьсгал хураадаг стем grey хоёрыг дахин аллаг үйлцнийг нь мэдсэн эрон стэмийг унтраах оролдлогоодыг хийж харин стем өөрийгөө унтраахаасаа өмнө хамгийн ойрхон байгаа хакер дээр очиж өөрийг нь хакердуулаад эроноос хараат бус болох шаардлагатай гэдгийг хийж Өөртнийхөө байршилтаа хамгийн ойрхон байгаа хаакрийн гэрийн хайгийг хилж грэй хайгийг нь гар дээрээ бичиж аваад барнаас гарч гүйдэг. Грэй зандаа барг л унтарчих гэд доголдож ятан системийн хилсэн байранд ирдэг. Уунтэн зэрэгцэн грэйн ихэврийг нь боодж алсан физик гих хүн барны нойд тоолны цогц дээр ирж саяхан болж өнгөрсөн санамжийг нь хуулж грэй систем хоёрын очихор ярьсан хаакрийн гэрийн хайгийг нь олж мэддэг. Ингээд хаакрийн гэрийн өөднөн дээр систем онторж грей хаакрийн хаалганы өмнө удирдалгаа алдаж унаад надад мөнгө байгаа хаалхан онголохороо таами гэж бахан орилттой таамиг их хакер бүсгүй гарч ирдэг грей туунд өөрийнхөө биед байгаа бичил чипиг хакердуулхаа хийж таами грейг чирэн гертэ орж ачлаа эхлүүлдэг төд удалгүй физик өөрийнхөө туслахтай хаакрийн байрыг олж ирэх ба таами кодо бичиж бүрэн дуусаад стемийг дахин асаах хүртэл нь хүлэ түүний дараа би ч юм хөдөлнө гэж хэлдэг Тэгвэл хэдний байрны тохиоллон дуугарч тами хяналтын камераараа физик хараад хамаг юмаа баглаж аваа шууд зүгтэн гардаг. Харин Grey нэг гараа арээ гэж хөдлөн цааш мүлхэж байтал физик орж ирээд хамгийн сүлд чамааг яг л ийм байдалтай байхад ч жан харсан байэм шүү гэж хэлдэг. Яг мөнтөө зэрэгцэн систем дахин асаалж Энэ бүхний дараа грээйг гертэ ирэхэд нь ээжнэр чигсэн хүлээгээд байж байдаг. Хевтэрт байсан хүүн дахин хүлдээрө босныг хараад баярлаад уйлж умжаад бас нiläэн болноо. Бараагаар нь мөдөгч Кортиз гертэнд нэрж Олд Боунс барны гаднаас чиний тэргэнцрийг олсон. Ямар учиртай асууход төрэр зүгээр л баарнд орж жаахан юм уусан, хүмүүстэй маргалцсан, зодолдсон, тэргэнцэр дээрээсээ унсан, азаар нэг таньд хүн таарад намайг таксийн суулгаж гэрлөөмнө хүргэж өгсөн гэж хэлдэг. Ийн ху ярьж байхад нь мөрдөгч Кортез Грейийн хөрмөнийхн халаасанд нь чанга төхөөрөмжийг суулгаад гэрээс нь гардаг. Мөрдөгчиг юсны дараа гаар STEM Grade хандаж, Physic биднэрийг олж алхасан өмнө түүнийг олж алах ёстой. Явцгаая гэж хэлдэг. Грей өндөндөө буу хийгээд явах гэтэл Aging Grey-ийг яах гэж байгаа хайц гэж байгаа, бас яагаад буутаа гарах гэж байгааг асуудаг. Харин мөрдөгч Кортез тэдний гэрийн гадаа Aging-ийн яриаг сонсоод машиндаа сууж байдаг. Удлуггүй Grey гаражнасаа машин тагаа гарч ирэх ба мөрдөгч Кортез түүнийг гайхад араас нь дагаж ихилдэг. Grey заа да мөрдөгч кортезийн халаасанд нь хийсэн чагнах төхөөрмжийг олод сонхороо шидэж харин мөрдөгч кортез маякаа хасаад грей хоноос нь хөөж эхилдэг араас нь маягтаа машин хөөж байгааг мэдвэхгүй систем урд нь явж байсан бүрэн автомат удирдлагатай машиныг хакердэж удирдлагыг нь аваад араас нь хөөж бум мөрдөгч кортезийн машинтай мөргөлдүүлээд цаашаагаа зүгтэн явцгаадаг удалгүй грей физикийн гертэн гартаа буу байран орж ирээд Ягад ихэнийг нь алсан болохыг асуудаг. Тэгсэн чинь харин физик чамайг л хүчтэй болгох гэж, чамайг л дахин төрүүлэх гэж, чамайг шинээр бүтээх гэж тэрч бүхий би чамайг өөрийнхөө багийн нэг гишүүн болгомаар байна гэж хэлдэг. Тэгсэн чинь мана грэй уурлаад ингээд ихнэрийнхаа өшөөг аваад дуусчглаа гэж бодож байтал stem grade одоо хоёулаа тэднийг хэн хүсэлсэн болохыг олж мэдцгээе утасныхан бичлэгийг шалгацгаая гээд физикийн утасыг авч чихэндээ хийж өмнөх дуудлагуудыг сонсдол мэн эрон физикэд болгоомжтой байгаараа гэж хиддүүдаа ярьсан байдаг Ээроны захиалгаар Грей инэнийг итгээр хүмүүс алсан болохыг мэдсэн Грей Ээроны баринд нэрж хоёр хамгаалагчийн ядах хэмгүүгээралаад Эарон дээр ирдэг. Тэгтэл мөрдөгч Кортез араас нь гарч ирээд түүнд буга хайхыг тушааж буугаа чиглүүлдэг. Дараад нь Грейиг газар төвтгэхийг тушаагаад газар хөвцөнийхнээ дараагаар нь гавлах гэж байгаад Яттан Air-н хамаг үнийг дилгэх баг грейд. Энэ бүхний хард нь Steam байгаа. Бичмүү ялгаагүй системийн удирлагын доор ажиллаж байсан. Түүний завраар л би энэ бүгдийг хийсэн. Steam хүн болохыг хүссэн. Тимдээч хөтчөөрө анхнасаа чамаг сонгосон гэдгийг хэлж өгдөг. Тэгтэл Steam дахин ачааллаж Air-нэг алаад мөрдөч кортозыг алахар буугаа чиглүүлж, харин грей удирлагыг нь буулацдаж өөрийгөө буудаж хороохор гэзүүргээ бууга толгодл гинт киноны үйл явдл солигдож эмлийн орн дор грэйсэрд грэй өөрийнхөө грэй биеийг бүрэн удирдахж тэрж бүү хил ихнэр аашаан амд эсэн минь машины ослоос хоньш хоёр хоногийн турш чи огт тухаангүй байсан гэж хэлдэг тэгтэл киноны үйл явдал дахин солигдож эроны гэрлэн шилжих ба энэ удаадаа систем 100% грэйийн биеийг бүрэн удирдахтаа авсан байдаг Истим мөрдөгч кортезийг будажалаад эроны гэрээс гарах ба крейг тархин доторох ийсүр ертөнцид нь ихнээртэн хамттан аз жаргалтай сайхан амдруулахар болж өөрөө бодит ертөнцид бодит хүн болон амрах болсноор апгрейд киноман төгсдөг